Тэгвэл бүгдэрэг хамтдаа эзний үг л анхаарлаа хандуулъя. За энэ жилийн бидний ураа амьд гүсүм манд энэ жил 22-оос 23 оны үуч шинийн жилийн ураа өгөхөөр би энд байна намайг илгээгээ гэжсэн өөр. Энэ хаанаас гарсан бэ гэхээр Исаи номын 6 дугаар бүлгийн 8 дугаар ишлэлтэй байна. Исаи номын 6-агийн 8-д ингэж хэлсэн юм байна. Би хэнийг явуулах вэ? Хэн бидний төлөө явах вэ гэсэн эзний дууг би сонсоод би энд байна намайг явуулаач гэж хэлэхэн хэлсэн гэж. Исаи гэдэг иш үйлэгч яг иш үйлгийн тэр дуудлагыг Ээс нэ бурханаар дуудагдсан тэр хүн тэр дуудлагын дагуу амьдарч үйлс хийнт тулд түүний амьдрал тохиолдсон зүйл хэлж хэлжээн л да. Яагаад би ингэж ярих болсын? Яагаад би бурхны үгийг ярих болсын? Яагаад би бурхны үгийг арт түмнүүдэд тунгаглах ярих ёстой болсон бэ гэвэл? Эцний оршихуу дотор би байж бурхан өөрийнхөө таксийн ширээний тэр үнс тэр нүрсэр гэж ян тэр шатаж буй нүрсэр намайг ариулсаж цэвэрлэд Тэгэд намайг үндсэндээ л илгээсэн юм аа. Илгээхдээ энд юу хийсэн гэхээр би хэнийг явуулъя гэж Бурхан өөрөө хэлсэн. Харин Исаидэнд хариулж байгаа би энд байна. Намайг явуулаач гэсэн ба. Би эндээ намайг явуулач, намайг илгээгээч гэж хэлсэн. Инг энэ үед Бурханд өргөжлүүлэн 9-р ишлэлдэр юу хийсэн байтхаар яв гэж хэлсэн байдаг ба. Яв гэж. Грин бол Бурханаас дуудагдсан нэгний илгээлтийн тухайн энд өгүүлж Өнөөдөр сүм чуулган оршин тогтнож байгаа нэг хамгийн чухал суурь өөр илгэлт. Хэрэв бид н илгэлтэнд явахгүй бол бид н илгэлт буюу сайн мэдээг зүрхэндээ тээж Бурхны үгийг хэн нэгэнд сонсоогүй нэгэнд ярихгүй юм бол энэ сүмийн оршин тогтнох утга учир нь алдагдна гэсэн үг. Амжиг сүм оршин тогтноод 24 жил болчихно. Одоо он гарangoт 25 дахь жилдээ орох чинь. Энэ 25 жилийн туршид тэмээ 24 жилийн туршид бидний үргэлж ярьж үргэлж хийсэн зүйлүүгээ илгэлт сум тарих богны тар та илгээлтээр явж богны илгээлт гэдэг нь Есүсийн бүлгүүд мө эсвэл бүсэн зохион байгууллаад 4 5 нь нийлээд хамтдаа богны хугацаагаар аль нэгэн орн нутагт очиод сумант очиод амигдар очиод Есүсийн тухайн хүмүүст ярих тухаар жиж богны илгээлт 7 өдрийн хугацаатай 5 өдрийн хугацаатай 3 өдрийн хугацаатай ч явж олно богны илгээлт энийг бид нар өнгөрсөн жилүүдэд ярьж явж ирсэн энэ дээр бид нар суйралд Өнөөдөр амьд үсүмдөгсөн бурхны алсын хараа юу гэхээр бурхны сүрч явсан чуулгыг байгуулаа гэж. Бурхны сүрч явсан чуулгыг байгуулах гэдэг энэ илгээгтэж. Сайн мэдээ ярих бол энэ бүтэхгүй, энэ бий болохгүй юмаа гэсэн. Яг хад бурхны сүрч явсан чуулган тэмчи халвэ гэж. Яг л энэ чуулган дотор хүмүүс эдгэрч, чилөөлөгдөж, өөрчлөгдөж, амьдралынхаа үнэн утга учир үн цэнийг хүний хүмүүс бие биенийг хайрлахын, уучлахын утга учир суралцдаг юм аа. Бид нс сүмд чуулганд хурж ирээд жинхэнэ их орны хайрлахын үнэн үн цэний хүртэл мэдэрч эхэлдэг. Би Христ итгэхээс өмнө Монголын төлөө нэг ч удаа уульч үзэг. Христ итгэхээс өмнө би Монгол хүн бахархах юм над юус байгаагүй. Яг хэвээр бидний нийтлэгээр бахархаж ярддаг юугээр Чингис. Чингис өвөөгөө л ярддаг гэмээр Чингис хааныг л ярддаг. Чингисийн цус гүж байгаа. Чингисийн цус гүгээд тагаал гэдэг. Тэгэл уугаал зохиж байгаал мөрөж байгаал хээшэт ирсэн Чингисийн цус тал хүмүүс яваад байдаг. Энд тэнд очил Чингис энцтэй хүмүүс бие бинийгээ зогсож унаач мөрөж унаасан бие нэгэ доромжлсон бие нэгэ хуурсан хулгаалсан бие бинийхээ имийг аваад олгарсан тэм ү ийм л амьдрал байсан яг эн яг нэг миний амьдрал энийг яг ийм л байсан нэг л Чингис ярсэн хүмүүс анхлизи юм уу яаж дарагдсан бэ гэж гайхаал тэм ү одоо эрэх чиглэл Чингис хаан менштэй л гээд өгдөг тэгээд Чингис хааныхаа нэрээр зөв бүхэл имийг нэрлэсэн шүү дээ Арх мархаа хүртэл нэрлэж дуудчихжээ тийм үү? Яг овныг би буруу зөв хэлчихсэнгүй л дээ зүгээр л энэ өнөөдрийн нийгэмд байгаа маш тод үзүүлэлт тийм үү? Бага үүл л байна. Энэ манд бас 20 30 жилийн юм айтлах нь л байс яг социализм дөнгөж нураад зах зээлийн эхний эсгийн одоо тэр чөлөөт байдал руу, артчлуун орох үйл бүгдээрэл Чингис хаан гэж ярьж ихэлсэн зэжид үйлсэн. Би айтлах үтээд нэг л үс гэсэн. Харин би Бурхныг таньж мэдсэн дараа л миний дотор төрсэн зүйл гэхээр эзэн намайг монгол хүн болгож төрсэн тохиолдол би шин мэдэг ойлгосон. Би азгүй тохиолдлоор би монгол болооч бай. хүм байна. Эсвэл азтай уучирлаарч монгол болооч Бурхны төлөвлөгөөний дагуу би монгол хүн байхаар төлөвлөгдс төрсэн юм байна. Энэ газар шорон дээр мэдлэлсэн юм байна гэдгийг ойлгосон ба. Би бей, анх библи сургалтыг сурж байхдаа би монголын хүндэлэлд ойлжс хамгийн анхудаа тэр үед би ойлж үзсэн. Бурхан ямар их хайртай мб гэдэг Монгол орнд биднээт танд надад бид ямар их хайртай мб Бурхан биднийг уучлахын тулд бидний, тул, бидний гин нүглийг уучлахын тулд тэр захалмай тэр үхсэн гэдгийг би ойлгож үхэл гэдэг бол хайрын илрэх юмаа гэдгийг ойлгосон. Яг тэгвэл Библийд тэр эзэн Иесуст юу гэж ярьсан бэ гэхээр нөхөдийн хон төлөө нөхрийн хон төлөө амь а өхөөс илүү хайр орчлонд үгүй юмаа гэсэн. Хайрын бур туулийг тэнд хэлсэн гэсэн. Үнэхээр чи ихийн нэгэнд хайртай бол тэр хүнийхэн төлөө ама авах, тэр хүмжийн хайр зөрөл байх хэрэгтэй. Үүнийг Есүс Христ бидний төлөө хийс юм аа. Есүс Христ бидний төлөө дэлхий дээр ирсэн, бидний бед, төлөө хүний амьдрал амдэрсэн, бидний төлөө доромжлолтой готаагдсан, бидний төлөө яасан бэлэ загалмаа дээр цовлогдсон, үхсэн, оршуулдсан, амилсан. Эн Халелуия. Энэ хүнө бидний төлөө хийгдсэн гэсэн ба. Энэ бол хайрын илэрхийл юм аа. Өнөөдөр гэтэл бид нар яадаг вэ? Бид нар хайртай хүнээсээ зөвхөн гайхал явж яадаг үү? хайртайштел гэл хайртай гэсэн ер нь л хайртай хүмүүсийнхаа хамгийн дургуй зүйлийг хийгээл хамгийн хүсэж байгаа зүйлийг өмлөдөл явдаг тэгсмөртлөө хайртайштел гэдэг Харин бурхан жихэн хайрыг бидэнд харуулс жихэн хайр гэдэг бол бид нар хайртай хүмүүсийнхэн төлөө өөрийнхөө золиослох тэр чадвар тэр сэтгэл тэр зориулт хандлагын тухай ярьж байгаа юм аа Тэмчэс чуулган дотор энэ бүхэнд биднес суралцдаг Есүс Христ дотор энэ бүхнийг бид нар хүлээн авдаг Есүс Христ дотор бидний сүнс манд төлөвшин өсөж бид нар оюун санааны хувьд болон сэтгэл санааны хувьд төлөвшөлт хөгжлөлөөр бид нар өсөж хөгжлөг юм аа. Тэгэд үнийг бий болохын тулд эдсэн юу хийсэнгээр би хэнийг явуулахаа л гэжэлж. Би хэнийг явуулах вэ? Бурхан хэн нэг нэг илгээхийг хүссэн. Үүн дээр Бурхан ийм асуултыг асууж байна гэдэг нь сонин биш гэж юу? Энийн бит хинийг нэг нэг оо яваад дэлгүүрээс царимаг аваад ирээчээ гэж гуйж байгаас өөр шал өөр энэ шал өөр өө зүйл юм тохой. Учир нь Бурхан бүхнийг мэддэг. Бөгөөд хинийг хизээ хайшаа илгэхийг ч Бурхан мэддэж бухни, байгаа. Бурхан бүхний бүхний бүтээгч. Тэгтэл Бурхан энэ асуултыг асууж асуусан. Хэн бидний төлөө явах вэ гэдэг асуусан. Бурхан энэ хүү асуултыг асууж байгаа нь өөр үгээрээ Бурхны үгээр тийм үү? Дэлхийд хүрэхдээ. Бурхны үгийг тэгээд илгээхдэг халуун сэтгэлтэй сайн дурын хүмүүсийг бурхан хүсэж байгаа хэрэг. Болон хизээч хэн нэгний хүчээр илгээдэггүй юмаг нэг хэлсэн. Бурханд үйлчлэх гэдэг бол бид н айдассан юм уу? Эсвэл хүчин тавтаж хийдэг зүйл биш юма. Энэ бол сайн дураараа халуун сэтгэлээр бурханд хайртай учраас түүний амд дуг миний амьдрал гэж намайг өөрчилсэн шиг бас постын амьдралд очи тэднийг өөрчлөөсэй гэсэн итгэл сэтгэл дотроос илгээгддэг. Бухны үйлчлэл тэнд төрдөг юм аа. Бурхан өөрийнхөө төлөө хэн нэгнийг явахыг тийе төлөө явах нэгнийг асууж байгаа байгаа нь ямар учиртай юм бэ гэж та бодож гинэв. Муу эсвэл бурхан робот бүтээгээд дийлгээч чаддаг шүү дээ. Бурхан бүхний бүтээгч үстэ. Би дахин хэле. Түүнийг төлөө сайн дураараа шийдвэр сонголт гаргаж бурхан та миний зүрхэнд хүрсэн Эний үг миний амьдралыг өөрчилсөн. Тэгмээс таны үгийг би тайж би явй та намайг илгээгээч гэж хэлж чадах тэр хүмүүсийг бурхан хайж байна. Би хэнийг явуулах вэ гэж хэлсэн байна. Хэн энэ бидний төлөө явах вэ? Би хэнийг явуулах вэ гэж. Тенийг илгээх вэ гэсэн энэ үг нь Христэд үйлчлэх үйлчлэл, бурхан дүүлчлэх үйлчлэл маань хүнээс ихтэй биш гэдгийг хэлж байгаа юм аа. Энэ бурхнаас ихтэй юм аа. Эх хэсэг мэрэгэн ухаантай хүмүүс нийлж яснаа хамт бүгдэр сүм болчих юм нэрэ тэгээ. Тэгэнгүүт одоо бүгдэр бүр 2000 жилийн тишээ ууя л да. 2000 жилийн дертэ Иесүс дагалдагчид 12 дагалдагчид хамтдаа сууж яснаа. Петр, Яхын дэс суужс гид. Өвш зүгээр хажих хэд түр сүм болчих ёо. За тэгээ. Алье Иесусе, ком он, беби нэжс гид. Тэгээ Иесүгч беби гээд дуудах нь хайшаа юм бэ? Яа хэтрүүлч лээ тийм үү заа. Эцэмээ нэжсэр багшаа раби, раби, ком он. Бидний санаа боллоо. санаал бид төр сүм бол сүм байгуулац чинь тэг гоё юу шдэ та сүмэр дамжуулж ажиллая хэхивгүй юу дээгүүш шдэ ягт бол мата номын 16 зуун бүлэг дээр сүм хийх эхлийн тухай байгаа өнөөдөр энэ чуулганы эхлэл 2000 жилийн өнгөд юуг хэлсэн гэж сүм хийх эхлийн тухай би өөрийн чуулганыг байгууллаа түүнийг үхгэстний орны хаалга дийлэхгүй маягсаа тэр хэлэв юу хэлэлэхээр чуулган бол бурхнаас ихтэма гэдэг хэлж. Шуулганыг дий болгох хамгийн ихний санаа бурханд байсан. Бухнаас төрссөн шуулган бол бурханых гэдгийг бичсэлж. Тэрвчс <tiny> хин ур нэг хүн ур өөрөө өөрийгөө өргөмжлөд өөрөө өөрийгөө илгээгээд оо би сүнт тарын би юр нь явлаа гэж яваад эсвэл өөрийгөө өргөмжлөд оо би пастор болно гэж өөрөө ур өргөмжлж өөригөө ур энд дэнд очи би пастор гэж зарлсанаас болж бурхны үйлчлэл би болт юм бишээ. Бурхны дуудлагыг хүлээн авсан нэгэн илгээгдчихэж Бурхан нар илгээждэж чуулган би болдог. Үйлчлэл би болдог. 2000 оны ихэр 90-р оны сүүлийн үеэр л дээ 2000 оны ихэр Монголд сүм тарилтууд их сонирхолтой сониултаа явжсан байна. Яг түр бид нэр угаасаа уулзаа мэдэхгүй. Зарим зүйлдэр яг пастор мастерга янз янзын нэр хоч өөрсөндөө өгцөн байсан. Өөрсөндөө өгнө гэдэг нь яг тухайн чуулганууд бие болол ингээд өгч шít. Тэм боссэн ч гэсэн яг чуулганы яг үүсэл хөгжил чуулганы үндэс нь чуулганы утга учир Яаж би болдг гэдэг тал дээр бас л маруухан байсан баг. Нимгэн мэдлэгтэй байсан гэсэн. Тэг учраас зарим сүмүүд тодорхой үед яаж би болж ирсэн гэхээр маргалдаад би болж ирсэн сүмүүд байдаг. Эсвэл уурандаа сүм тарьж шít. Уурлаад. Тэгвэл дий сүм тарьлаа мэдүү. Ийм пастын дор байхгүй би үстэй өөрөө сүм тарьнаа гэл. Гэтэл гараа явж ясан тохиолдол байдаг. Зарим нь атаархад сүм тарьж ирсэн. Гэхдээ энэ батуулд энэ хачин нөхөр ингэ сүм юм байгуулж чадсаг бол би бүр бүр илүү байгуулж шít тегээ. Эе юу чи сүн хүмүүс байдаг. Уנדה Тамсарынгийн Баттуул гэх хүн хачин байруу хачин биш вэн сүм тарилт дэрс хамаагүй байхгүй. Ягаа гэж, яг л тэгээд Бурхан эгэлүүлдэ гэдэг би хэлсэн. Бурхан хэнийг дуудах өөрөө мэддэг. Бурхан хэнийг хаашаа дуудах мэддэг. Амд үсүм анх ихэлж яахад амд үсүмийг 6 сарын дараа хаагдна гэж нэг хүн иш үйлжээс ингэ боддоо. Энэ Баттуултын сүм хаагдна 6 сарын дараа. Яг тэр Намайг хараад байгаа байхгүй. Тэр үед би бүр туранхай, энэ туранхай, туранхай хүн байсан. Тэгээд тэгээд мэдээч сүм юм иклүүлэх мөнгө төвсч юуч байгаагүй. Дуудлага, бурхан намайг дуудсан гэсэн итгэл үнэмшлээс өөр юу ч байгаагүй л дээ. Эхнэр бит хоёрт. Тэгээр харахаар над би тгий харагдаад байна уу? Энэ үлбэрч өхчих гэж байгаа нөхөр. Юу сүм тарих мантай энэ сүм нүн хаалт дөрван сэрэндэр эс бурханаас ихтэй уучлаас энэ сүм өнөөдөр 24 жил оршин тогтносон байна. Аалелуя. Энэ надаас хойшлсон оршин тогтног боллоо гэсэн үг юм аа. Тэмчэс бид үйлчлийг харахтаа хэр ихтэй мундын хүн иклүүлсэн, энэ ихтэй сайн хүн иклүүлсэн. Тэд нэр ихтэй цаанаард байгаан хүмүүс нь ихтэй сайн хүмүүс байгаа гэж бодож болохгүй гэдэг л хэлмэг. Бурхан иклүүлдэг юм аа эн сүмэс том сүмийг байгуулна тэр пастраас илүү их үйлчлэл хийн мээн янз бүрийн атаархал өрсөлдөг сэтгэлгээр сэтгэлээр ихэлж исэн олон үйлчлийг байг би бас өнгөрсөн тэр 30 гаруй жил харлаа байхгүй барин байхгүй байхгүй атас илүү боловсралтай мэдлэгтэй илүү илүү сайн номлогд тог ярддаг илүү их өөртөө ухаалаг гэж тодорхойлсон, илүү царайлаг эсвэл илүү одоо юу гэдэг нь бүхэл талаараа энэ хамтрангийн баталтаас би илүү баггүй юу гэж бодож ирсэн, тэгж ихэлжсэн тохиолдол байдаг. Харин одоо байхгүй. Ингиж хэлж байгаа нь би тэр тухайн хүмүүсийг буруутгаад чимээс бол дапалч хилэв үлдээ. Тухайн үед хүмүүс хийж явах юу, хийч юу хийж байгааг ойлгоогүй зөвдөл тохиолдол болсон байхгүй. Ер нь бол би хийнел миний хэлээд байгаа санааг таа зөвөрөө байга. Эний юу гэхээр хүнээс ихэлдэг юмаа л гэдэг хэлээд байгаа. Би сайн яардаг учраас сүм гой болно. Би царайлаг учраас надад татагдаад олон хүн ирнэ гэдэг юм уу? Эсвэл би өндөр боловсролттой учраас дандаа боловсроттой хүмүүс манаас хүмүүс ирнэ гэдэг юм уу? Эсвэл би мөнгөтэй учраас би шууд сүм юм байшин авал байр атсан чинь шууд хүмүүс өгүүлээл би ихэл чинь тэнд сүм байх юмаа. Сүм хаанадаа гэж бурхны зүрх нь байдаг. Тэр бурхны зүрхнээс хаашаа төрдөг гэж хин нэгний бурхны дуудсан хүний зүрхэнд төрж тэгээд сүм дэлхийдээр бий болтгоос. Тэгэхээр Христийг тунхаглагч, түүний гэрчлэгчид Бурханаар л илгээгддэг, Бурханаар л дуудагддаг. Өнөөдөр та хэн сууж байгаа нь тохиолдлож юм, ата эсвэл азгүй уулзрал энэ тохиороо биш. Бурхан таны зүрхэнд өгсөн дуудлага байгаа учраас та өглөө босоод сүм рүү ирдэг. Ачахста, ачидо. Та заримдаа хідэн 7 ног алгуулчдаг, заримдаа хідэн сар алгуулдаг. Гэвтэл нэг өглөө босоод дотороос нэг юм чангад Аа, нэг их читал. Бурхан өөрийнхөө ариун сүнсийг таны зүрхэнд байлгаж. Бурхан ариун сүнс таны зүрхэнд байгаа гэдэг үү мөртөө. Тэгээд цаашаа нэгсэн хин бидний төлөө явах бай гэсэн. Энэх сонирхолтой. Энд нэг удаа олон тандар яерсэн бурхан өөрийнхэн тал дээр. Хоёр удаа энд бурханы тал дээр нэг тандар яерсан байна. Нэгэн доо би хэнийг явуулга хин бидний төлөө явах вэ? Би TikTok эзний дууг би сонсоод гиссэн. Эзний дуу гэж нэг тодор хэлсэн, нэг тон дор хэлсэн, нэг тоо би хинийге болгоё гэж нэг тон дор хэлсэн. Дараа нь дэнд дунд нь бидний төлөө хин явах аа гэж хэлсэн ба. Бухын гурлаар орчдөг гэдгийг бичээс бид заадаг. Бухын гурлаар орчдөг. Бухын гурлаар орчдөг гэдгээр хүмүүс бухныг эргэтэй эмхтэй гэж ойлгох гэдэг. Тэр юм чаас гаж урслууд байдаг л да, буу урслууд ээж бухын гэж тийм үү? Эмхтэй буу. Яг л гээд бурхан чинь бит гэх таагүй шүү дээ. Бид өөрийн дүр төрхөөр хүнийг бүтээх гэсэн юм зү? Тэгэхээр эргэж таймхд хүнийг бүтээхээ үздэ. Тэгэхээр чинь бурхан эргэж таймхтэл байж тааран шүү дээ. Библиэд бурханыг сүнс гэж хэлсэн байна. Сүнсийг бид нсүмсэнд хүүс тавих боломжгүй юм аа. Бурханыг бид хүүсч гүлэх ямар ч боломж байхгүй л гээд. Бурхан хүн шиг бишэл гэдэг таа ойлгоорой. Бурхан бол сүнс төр бол бурхан. Бид н бурханыг хүншүүлж ярддаг л да. Ааваа гэж хүншүүлдэг. Аав эцэг минэ гэж бурханыг хүншүүлдэг. Эний бид нүрхэнтэй харьцагтай бидний бурханаас бурханлуу ханддаг бидний өөрсдийн сэтгэл өөрсдийн бурханыг дуудах дуудлагад бид нэрийг өгөөд байгаа болохоос биш бурхан өөрийгөө би бол эргэжтэй эсвэл би эмэгтэй гэж тодорхойлог харин библиэлд бурханыг бурхан бол сүнс юмаа гэж тодорхойлсон ба тийм учраас тэр газар сайгүй оршигдаг юм аа Тэгэхээр бидний төлөөх юм явахгүй гурвын тухайрд библиэлд гурвын маш чухал ойлголт байдаг бурхан эцэг Бурхан Хүесус Христ Бурхан ариун сүнс гэж. Өнөөдөр энд хэлж байгаа бид хэнийг бид бидний төлөө хэн явах вэ гэж хэлж байгаа нь энэ зөвхөн Есүс Христ бидний илгээгээд бидний дуудлага өгөөд байгаа юм биш. Бурханы Бурхан гурлаараа бидний илгээдэг юм ба гэж хэлж байгаа. Бидний илгээсэн маань бидний дуудсан маань бидний аварсан маань зөвхөн Есүс Христ биш юм а. Тэр бол Бурхан эцэг тэр бол эзэн Есүс Христ тэр бол ариун сүнс юм а. Өнөөдөр бидний амьдралд байж, бидний амьдралд нөлөөлж, бидэнд үйлчилж байгаа Ариун Сүнс бидний дунд байх. Эцэг Бурхан өөрийнхөө хаан ширээнээс сууж, Эзэн Есүс Христ хаан ширээнээс эцэг эцэг Бурханы баруун гартлын үндэс судлаас бидний төлөө зоочсон залбирж байгаа. Харин Ариун Сүнс өнөөдөр бидний дунд байгаа гэдгийг Библи хэлсэн байдаг. Гуравлаар тэр бидний явралын төлөө Эзэн Бурхан ажилсан юм аа. Одоо ч гэсэн тэр гуравлаар бидний төлөө ажиллаж байгаа. Бидний бүх амьдрал Бурхан эцгийн хяналтанд орвойд ит син Есүс Христтэн залбирал дотор байдаг ариун сүсний билик хавс ариун сүйн үйлчлэл дотор бидний итгэлийн амьдрал маань бий болдөг юм аа гэсэн үг. Тэгэхээр дараа нь ингэж хэлсэн би энд байна дамаа явуулаач гэж хэлэхэд гсэн байна. Исай ямар ч эргэлзэх зүйлгүйгээр Бурхны дуудлагад хариулсан байна. Исай Бурхны асуултыг сонсонготой шууд хариулсан энэ хандлага хаанаас төрсэн бэ гэж хамгийн ихлээд тэр Бурхны өршгөөд байсныг дийвэн маар. Яагад л тэр бурхантай нүүр тулс юм. Бурхантай бурхныг бурхны оршууд дотор байж, бурхныг хай ширэндэ заларч, заларч түүний оршхой байгаад тэр мэдсэн багт. Тэгээ бурхны оршхой дотор байсан түүний зүр сэтгэл нэг өөрчлөлд өрсөн. Тэр өөрчлөлт юу гэж? Тэр өөрийгөө гинт нүгэлт нэгэн гэдгийг хүлэн зөвшөрс юм байна. Бид тэр бурхныг үнэхээр мэдчихэж байгаа бол бид нэг зүйлийг ойлгоод бид нүгэлтээ хитгэ. Та нар санаж байгаа бол би хоёр хоногийн хоёр бүтэн сэтрэг өмнө намсан байхад бид сайн таа мөдэйг хүлээж авахын тулд бид эхнээс нь муу мөдэйгэ хүлээж авах хэрэгтэй гэж ярьсан самжнаа. Таа мөдэнт итгэхин тулд бид муу мөдэнт итгэх хэрэгтэй болд. Тэр муу мөдэй бол би нүгэлтэй гэдэг муу мөдэй. Би нүгэл үйлцсэн хүн. Би нүгэлттэй хүн. Миний Исаа юу гэж язгаар миний ам уруулын бозр юма гэж язгасан. Тэр <пэрэй>, Исаи мини уруулаа бузар гэж хэлж байгаа нь уруулаараа нүгэл өөрчлөсөн гэсэн утгыг агуулж байна. Бидний доторх бүхэл нүгэлц зүйл маань бидний амаар дамжиж гардаг гэсэн. Тав хорсл, ховжив, гим нүгэл, сэтсэн, яра, хоолдан, худал, хуран бүх нь бидний амаар дамждаг. Исаи 60-р бүлийн 5-т ингэж хэлсэн байна. Би сүрсэн тул золгүйе. Исаи хэлжээ би сүсэн тул золгүй яа. Тэр яагаас сүсэн гэж? Яагаад гэвэл би бузур уралтай хүн. Би бузур уралтай хүмүүсийн дунд амьдэрдэг. Учир нь нүдмэн төгтөмд ийдсэн бол хааныг харалагс. Нэгс нь тэр бурхныг хараад булхныг мэдээд түүний дотор төрсэн хамгийн ихний ойлголт юу гэж? Йоо ёо бурхан байгаан манд застай гоо ивэкт чи одоо нэрэ. Застаа хоёр нат хоёр даваар хавстаад л болчих. Эрээ, эй, эй, Иесус, плис, плис, гей ми хаус. Гей го ойлгож гинэ. Эр ястгач нар бурхныг мэдэх үед түүний доторх хамгийн ихний ойлголт юу вэ гэж? I am sinful menс. Бид нүгэлт хүмүүс юмаа гэдэлээс. Би нүгэлтээ гэдэг хэлсэн байна. Яг адилхан зүйл Йохан номд бичгдсэн байдаг. Петр. Петр тэр завин дотор өшинжөнгөө загслаад загас барьж чадаагүй танаа самж түүх байсан. Тэгээд Есүс яасан гэвэл Петр за завяа нуурын голд аваач дахин хайх гэсэн. Тэгсэн чинь бид нар чүнжгөө загас барьчаа даагүй шттэ гэсэн. Яг энэ Есүс өгөр. Тэгтээ би хэлжин чи дахин хийчих гэсэн. Тэгэнэ Петр хариулчихсан гэж та хэлж байгаа учраас л би завяа нуурын голд аваач и да гэсэн. Есүсийн үгэнд итгэсэн. Тэгээд дуулуурдаа тагсан тэгээд торо хайсан. Машиг загас барьсан бат. Үүний дараа Петр юу гэж хэлсэн гэж Есүсийн өмнө тэр завын дээр өвдөг сөгдөөд гэж байгаа. Тэгээ хэлсэн байна. Есүс ээ, эцсэн бэ нэ? Та намайг надаас холтооч. Би нүгэлт хүнгэс бай. Динхэн бурхныг бурхантай нүүр тулж, өчирх үед, уулзах үед, динхэн бурхны хинбэ гэдгийг мэдэх үед нүгэлт хүний зүр сэтгэл төрдөг хамгийн энгийн, хамгийн жижиг ойлголт юу вэ ч би бол нүгэлт Ава залуун бурхан тань би нүгэлтэн. Яг энийг хэлсэн бэ би нүгэлтэн. Энэ гимшиг сэтгэл нь бурхны үг нүгэлт хүмүүст бидэнд хэрэгтэй гэдгийг түнд ойлгуулсан. Тэр бурхны ариун оршууд дотор түнийг хараад түн түнийг хаан сэтэнтэд төг дүмдэн идэнг болох хааныг харлаа гэсэн. Тэгээд тэр өөрийнхөө нүгэлттэй байдлыг хүлэн зөвшөрс юмаа. Хүмүүс энэ бол мом мит бид нүгэлттэй гэдэг нь мом мит. Энэгээр бахархах юм байхгүй. Энэ бол нуу мэдээ. Тэрвээ та өөригөө нүгэлтэй гэдгийг ойлгож байвал харин таньд төрүүлсэн сайн мэдээ байна. Таний нүгэл уучлагдах боломжтой. Халелуя. Таний нүгэл цэвэрлэгдэх боломжтой юм а. Халелуя. Таний амьдралынхад тулш хийсэн бүх нүглийг эдсэн Есүс Христ уучлсан юм а. Исаийн 6-р дэлоо дээр бас их сонирхолтой хэлсэн юм. Энд юу гэсэн нэгэд тэгэхэд серафуутын нэг нь гэж байна. Сераф серафууд гэдэг нь сераф гэдэг нь юу вэ чи тест нөгөө тэнгэр элч хэлж байгаа ч юм. Тэнгэр элчийн нэг нь тахилын шэрнээс хямсаагар авсан шатаж байгаа нүрс гартаа барин надруув нисэж ирэв. Тэгээд тэр амд минь хүргэж харагтун. Энд чиний амд хүрснээр чиний хилэнц авч хаягдчих чиний нүвэл уучлагдсимагс. Бид өөрсдөхийн нүгэлтэ намайг уучлаач гэж бурхны өмнө ирэхэд бурхан бидний нүвлийг уучлалдык Тэр цэвэрлэг гэдгийг бичсээс бид маш тодорхой харуулж байна. Исаигийн зүрхэнд Бурханы Исаигийн зүрхэнд Бурхан ариун цэвэрлэгч галаараа хүрсэн түүнийг үндслүүдийн төлөө илгээгдэх зүр сэтгэлтэй болгосон байна. Яг нэг бусад хүмүүсч гэсэн Бурханы энэ үнэн ариун байдлыг мэдээс гимшээс өөрсөлдөөс гэсэн хүсэлт гүн төрссөн баг. Тэр та Бурханы оршигуд байж түүний ариун амьд үг таны зүрхэнд хөрхөн бол та жинхэнэ өөрчлөлтийг авч Бурхны дуудлагад ямар ч эргэлзээгүйгээр би ийнд байна. Намайг илгээ гэж гис хэлж чадх олно. Тэгээд л намайг явуулаач гэж хэлсэн байна. Намайг явуулаач гэж хэлэхдээ энэ үнгийн гол утгыг бид нар юуж ойлгох ёстой вэ гэхээр Исаи өөрийнхөө бүх амьдралыг Бурхны өмнө даатгах гэж харсна. Та миний амьдралыг удирдах чи, таны илгээсэн газарт би явж, таны хүсэл зорилгын төлөө би амьдрийг гэж тэр өөрийнхөө бүх хүсэл мөрөөдөл бүх зүйлийг Бурханд даатгах. Бурхан мэн хачи ихэнх бүтээгч бурхан аа намайг ашиглаач хээл. Аа намайг илгээгээч хээл. Бурхан илгээсэн гэдгийг мэдчих илгээгдэж гэдэг бол бидний үйлчлэлийн амжилт ялалтын суурь болдог гэсэн. Өнгөрсөн энэ олон жилийн туршид би сүмээг удирдах бас энэ үйлчлэгийг хийж явахдаа нэг л зүйлийг би маш сайн мэддэг байсан бурхан намайг дуудсан юм а гэдэг. Бурхан намайг илгээсэн юм а. Би маш олон уналт Борол шийдвэр сонголт маш олон хүнд уюудыг тус. Маш озон өөртөө өөрөөс асууж ясс. Чи пастор мөн гэж юу гэж? Чи ингэж цаашаа явчих яаж ингэж өөригөө пастор гэж хэлж чадчихжээ гэсэн. Яг энэ бүх миний төр төрх үед болгонд бид би бус юм наачдаг гэсэн. Эцсэн минь. Миний махан би намайг шүүгээд байна. Миний бодл намайг шүүгээд. Би өөрийнхөө хийсэн алдаа буруу сонголт шийдвэр бүхнийхээ төлөө би өөрөө өөргөөшүү гэдэг. Би цаашаа явах боломжтой. Би явж чадах юм гэж юу? Энд үргэлж эцний үг, эцний амьд үг, эцний ариун сүнс миний дотор надад урамшуулж намайг тайвшруулах зүйл юу байсан гэж? Тэр намайг хязээж орхихгүй. Тэр намайг хязээж хайхгүй гэсэн. Иврэ 13 дугаар бүлийн 5 дахь шүлгтэр байдаг. Тэр намайг хязээж орхихгүй. Тэр намайг хязээж хайхгүй гэсэн. Тэр намайг дуудсан. Тэр намайг ямар байхыг мэдээж дуудсан. Тэр Бурхан намайг дуусчихсаны дараа өө тэнийгээ хин ингэ тэнихтгсэн мө. Оо зөв л энэ орнд өө нөгөө дөржийн дууддаг байж гэж Бурхан нэгэж байна. Бурхан миний амьдралыг төрөх үед, миний өсөх үе, миний эндлхээс явх тэр үеи хүртэл Бурхан мэддэж байгаа. Бүх зүйлийг Бурхан нэг шугамд харж байгаа. Бурхан намайг фастерар дуудахыг ч мэддэжээс тэр намайг фастер болохыг мэдээж намайг ихийн ивлээд бүрэлдүүлсэн. Аллилуйя. Энд дикий сойроос ч юм Бурхан намайг мэддэжээс яг танийг мэд Тэр намайг авчирсан, тэр намайг авсан, намайг дуудсан. Би түнд үйлчилсэн. Тэр миний ямар яаж буруу сонголт хийх, яаж авнахыг, яаж оंनोхыг, хэрхэн амжилттай явахыг, хэрхэн амжилттай байхыг бүхнийг мэдсэн хэрнээ? Тэр намайг дуудсан. Яг таныг дуудахтай адил. Өнөөдөр та өөригөө шүүгээд өөрийнхөө голоод ёо биестэ нэр ямар хөгийн амтэн бэ гэж та бодож байна. Үгүй. Та хүргээ хизээш бүтгэж хөгийн амтэн амтнаа бүд дууд Харин бурхан таныг дуудсан дүр санд бурхан таныг хизээч орхихгүй хизээч хайхгүй гэдэг бүр март бурхан таныг мэднэ хэрхэн амьдрахыг ч мэднэ ямар шийдвэр гаргахыг ч мэдчихэж байгаа. Тэгээ бурхан таныг сонгосон юм аа. Би энд байна намаа илгээхэч. Энэ бол өнөөдөр бидний хамтлаг байх. Бидний зарим бизнесийн салбар дуудагдсан, зарим нь эрүүл мэндийн салбар дуудагдсан, зарим нь улс төрийн салбарт салбарлуу, зарим нь магадгүй боловсруулалтын салбар дуудагдсан байх. Барим хүнсний салбар маш олон салбар дуудагдсан. Тэр бүхэндээ Бурхан намайг дуудсан, Бурхан намайг энэ л үйлгээс юм аа гэдгийг мэдэх гэдэг бол энэ таны амжилтын үндэс байх болно гэсэн. Та бизнес хийж явах та Бурхан намайг дуудсан юм ийш. Та өс трийн салбарт байхад Бурхан намайг дуудсань энэ уусанцлыг зөв шударгаар удирдан дагуулаад ч гэж намайг дуудсань гэс итгэл юмшил танд байх үед. Та боловсрлын салбарт байхдаа би хүүхдүүдийг алахжилж үсэхгүйгээр жихэн ирүүл зү шударга боловсрлыг хүүхдүүдэд олгоно гэсэн үлдээр дуурайад үзүүлнэ гэсэн итгэл юмшил танд бая. Ягаад тийм байх ёстой гэж Бурхан таныг дуудсан учраас Эрвөл юмны салбар дот тоо би надад илүү их мөнгө өгсөн хүнд нь би илүү сайн эмчилгээ өгөж, мөнгө баг мөнгөгүй хүнд нь би муу муу эмчилгээ үзүүлнэ гэсэн хандлага байхгүйгээр харин бүх илх хүмүүст яхих буурхны хайраар үйлчлэх байх гэдэг бол өөрөх буснад дуудагдсан хүмүүсийн хийдэг ажил юм. Тэгвэл өнөөдөр эндээс бид нар юу сурах вэ? Нэгдүгээр илгээлт Бурханаас хийдэгт гэдэг хэлж байгаа. Бурхан биднийг илгээдэг юм аа. Бурхан таныг уст төрлөв, бизнес л ү боловсрал л өрүүл мэнлүү мад өөр одоо бүхэл төр талбарлуу нийгмийн одоо төр ин бас байгууллагаар дамжуур нийгмийн халамжийн үйлчлэл бүх талбарлуу бурхан таныг илгээсэн гэдэг тахнаас нь мэдэх ёстой намайг эцэг илгээсэн юм а гэдэг. Мун хоёртон бид нар юу ойлхох ёстой гэхээр илгээлт нь өөрийнхөө амьдралдах муу мөдийг ухаарсан ариун үйлс юм а. Айлсан. Нэг шиндээ би юу хэлэн гэхээр бид өөрийнхөө амьдралдах муу мөдийг ойлхох хуйд Бид нэр илгэлт гэсэн ариун үүсэд өөрийгөө зориулж эхэлдэг гэсэн. Мөн 3 дугаард нь илгэлтэнд бурхны үгийг уучлалыг авралыг бусдад хүргэхийгсэн шин сэтгэлээс гарддаг. Мөн илгэлтэнд бурхны зорилгыг мэддэг хүмүүс л өөрийгөө зориулж эхэлдэг гэсэн. Хэвчээс илгэлт гэдэг бол энэ бидний шал мэдхгүй гадаад руу явж далайн ертөнцид очиж явх тухай ярэг мэдээж тэг дуудсан хүмүүс байгаал да тэнд явж болно дуудгсан дуудлагын дагуу илгээгдэн юм ууш өчтөр бид нар манас хүмүүс яасан үнэхээр дуудлага аваад илгээгч явныг орслоо явж гэн өнөөдөр манас хүмүүс бас хүмүүс урт төр ши төртөл үйлчлж байгаа хүмүүс байгаа манас хүмүүс илгээгдээд юунд европчс үйлчлж байгаач хүмүүс байна солонгос үйлчлж байгаач хүмүүс байна өөрийнхөө дуудгцэг гэдэг мэдчих ёол мөн орон нутгийн илгээгдсэн хүмүүс ч байна гүд өрнө utak дилгээгдэт аймагын төв сумын төвдөр чинь үйлчлүүлж байгаа хүмүүс баг. Бид ахыли. Илгээлт гэж ярих үед сайн мэдээг тейсэн тэр зүрх сэтгэлтэй хүмүүс энэ тухай ярьж байна. Бурхныг та мэдсэн бол бусдад мэдүүлхин төлөө амьдрах тэр хүсэл мөрөөдөлтэй хүмүүс энэ тухай ярьж байна. Би энд байна намааг илгээгээч. Аминь. Өдраа нь босцгоо. 20 эзэн биднийг дуудаж биднийг илгээсэнгэнийг та өнөхөр мэдчихэж байгаа бол а ер нь юунаас ч айхгүй. Ямар ч уналт таныг зогсоохгүй. Ямар ч санхүүгийн дарамт таныг больцохгүй. Ямар ч ганцаардал таныг зогсоохгүй. Ямар ч уурлт шаргалт таныг мохохгүй. Бохон дуусах. Амэн. Бурхан дуудсан уушаас. Бурхан илгээсэн уушаас. Би бүгд л одоо хамтдаа залбирцгаая. Би танааг юу гэж залбираасаа гэж хүлээж байгаагээр та эзэн өөнийн эзэн мэн та намайг илгээсэн гэдгийг би өдрөр бүр мэдчих амьдрамаар байна гэж. Өнөөдөр миний ажиллаж байгаа, үйлчлэж байгаа энэ талбарлуу та намайг илгээсэн гэдгийг би үргэлж мэдчих амьдрам. Тийм учраас би хамхийн санаа нээн зөвөрлө. Энэ салбар та. Энэ бизнесийн салбар та эсвэл энэ хаол хүнсний салбарт эсвэл энэ улс төрийн салбар эсвэл нийгмийн салбарт боловсрал эрүүл мэнд эсвэл энэ зэрэг айрам бүхэл салбарт би үлхээр та намайг дуудсан гэдэг би мэдэж өдр бүр мэдэж би энэ салбарт өөрийгөө бүрэн зориул્યા гэж тай мэдээг тейсэн сэтгэлээр би өөрийгөө бүрэн зориул્યા гэсэн энэ залбирлыг хийгээрэй та яг одоо бурхан тандаад дэхнэт батമുണ്ട ханд хэлээр бурхан мине та намайг энэ миний хада байгын салбар руу илгээсэн гэдэг би мэдмээр эсвэл өдөр бүр би мэдмээр байна гэж. Таг туцна би мэдмээр энэ гэж. Та намайг илгээсэн гэдгээр надад итгүүлээч. Надад харуулач. Аавс бурхан таларх хэрэгт эзэм та намайг энэ салбар руу илгээсэн баярлаа гэж. Тамаг бизнесийн салбарт илгээс баярлалаа. Хэдийгээр хэцүү байгаа ч цаг үеийн нөхцөл байдал, бизнесийн үйл ажиллагаа маань хэцүү байгаа ч Бурхан та илгээсэн учраас гэс, та энийг босгож чадна бийдэгч гэж битгий чээнэ. Энд харин би сайн мэдээг түньхэглэж байхыг хүсэж байна гэж та залбираа. Бүгд нэг хамтдаа залбирцгаая. Халалуя. Бидний яруугийн зэн Бурхаан минь бид таны өмнөрийн зурсэдэглийн залбирын гоуччан. Эзэн минэ та бол хаатын хаан. Та бол эцдин эцэн бэлэ. Та бүтэкчнийг Тэм хэзэн байна. Исаягийн танд хэлсэн тэр үгийг өнөөдөр би танд хэлчихэв. Тэмээ би энд байна. Тэмээ бид энд байна гэсэн. Тэгэхээр би нэг илгээе гэж хэлсэн. Эзэн бидний та ямар салбарлуу илгээсэн, ямар салбарлуу юусан бид сайн мөдэйг тээсэн, тэр зүр сэтгэлтэй байхыг үзэж байна. Таны илгээлтэн дотор таны сайн мөдэйг тун хоглы. Есүсээр бид сайн мөдэйг тун хоглы. Бид нар хамт ажиллаж байгаа хүмүүстэй сайн мөдэйг тун хоглы. Хамттай, хамт биес хийж байгаа хүмүүстэй, хамтдаа ажиллаж байгаа ажлын хамт олонтой, найз төгтөөр эргэн тойронд байгаа хүмүүсийн төлөө бид сайн мөдэйг зүрхэндээ тээж бурхан таний үгийг зүрхэндээ тань бидний илгээгдсэн Тан байна. Илгээж байгаа танд баярлалаа гэсэн. Биний илгээсэнд баярлаа. Есүс өнө бидний тэр өөр өөрсөнтэйм энэ тэр салбарлал үйлгээсэнд баярлаа. Та бидний өөрийн дуудсан сонгосон салбарлалгоо илгээсэн бөлөө? Эзэн минь тань баярлаа Есүс ээ. Есүс ээ тань баярлаа Есүс ээ. Бидний дуудсан баярлаа. Илгээсэнд баярлаа хэц юм байна. Хаалэлу хэц юм тань баярлаа Есүс. Биц юм тань баярлаа. Үнэхээр тань баярлаа Есүс ээ. Илгээсэнд баярлаа элгэсэн баярлаа элгэсэн баярлаа халлелуя хитсэн бэ тань баярлаа Иесус оо рабааш үтэлэрамс үтэмдэн баярлаа халлелуя Иесус халлелуя хитсэн бэ Иерууда триха сүр жаглан гээ ха Дэмээ чим табл яравдсан. Сочгонг хаан билээ. Эрхэн дээр яруулт риха. Сурч авсан би хаа. Yes. Бүгд эхийн сочгонг хаан.